Би дөрөв, би тав. Ой, кринжлэх юм аа гэж өөрийгөө харсан. За, hi guys, бүгдэнд нь өглөө өдрөөрэй мэнд. 2026 оны 6 лагын салхийг хагалахаар бид хэд хөдөө явж байна. Тэгэхдээ яг очоод одоо очоод юу ачаад юм хийж идээ, тэгээд тэндээ ингээд жоохон байж байгаад тэгээд буцаад ирж эндээ хонох юм. Тэгээ миний бичлэгтэй хамт байгаарай. Йоо ёо, энэ хогийг хар даа. Та нар хог могоо битгий ингэж хаялдаа. Арай соёлгүй маа. Өө чү чү. За, байрлах газараа ирчлээ. Одоо юмнуудаа гаргаад цай болж байгаа. Эдгэлт энд ээ нөө. Нэхээ өчигдөр жоохон баяр чимэгсэн. Одоо баяртай цай Юу юу их гэж байгаа лээ? Энэ нөхөр зүгээр юм уу? Эхлээд цай баяртай цай аваад тэгээд дараагийнх нь хорхог байгаа. Хорхог хийх үү? Багц ханах уу? Юу лээ? Жимби хийх үү гэдгээ шийдэг байгаа. Ямар ч юу яаж байгаад болно. Чулуу олдох хорхой тий. Хийгээ гаргаж ирэхээр юу болсон хэлье заа юу гэж тэгээд. За, тэгээд буулаа гэж тавиа болж шүү. Тогооныхоо цайнгийг мартсан байна. За, дараагийн хоол хорхог. Хорхой. Би тэгэл битүү чараг чагаа тоог орхисон байна уу? Биш ёо. Битүү чараг чагаа тагийг орхисон байна уу? Гэтэ азар машины ард таг байж таараад. Уул гэрт байхдаа аймар бодон болчихдог байхгүй юу? Ямар ч сан хорхогоо мэдэхгүй, би яг хорхог хийх үү, жимби хийх үү, ямар ч сан болж гарч ирснийхэн дараа бараг мэдэгдэн заа юу. Би яг юу хийх гээд байгаагаа ойлгохгүй л ямар ч сан амтлах цай хийгээл махаа хийгээл ямар ч сан ингэ битүү чанагсан чаана. Тагийг орхисон болохоор бараг битүү чанагдахгүй байхаа. Гэхдээ айгүй бүхнийг битүүлээд ямар ч чанахыг бодно. Хомсоо бол байж байгаа байсан дээр хаа гэж бодож байна. Тийм. Сонгиноо бол одоо хийж. Оо, миний хутгаа чи. Юмхнаар юм ээж штэ нүү машинд хэрэглэгддэггүй номоор гамбан хийж. Эй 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 ёо ёо ёо. Үгүй шүү андаа. Тийм хайр байхгүй шүү андаа ёо. Дахиад нэмээ. Харж байгаа дуу юу? Бараг нэг хэсэг одоо. Би ч өөрөө Би гараад ирээ. За, ингэж ногоогоо хийгээд дахиад махаа хийгээд. Болох юм шүү. Энд бол зөндөө аймар гоё нөө. Болох юм байна дөө. Авчиж идэх юм бол Аймар тий. Харин бид нар шиг дүүрчихгүй юу? Юу? Уусаа бараг тэгээд дүүрчих. Тэгээ одоо яах вэ? Дээрээс нь тэгээд харилцахгүй байна. Энэ маань чулуу болоод гудчих. Тэгээ дээрээс нь давсан үгээ. Лаврын навч гэсэн бол лаврын навч юм даа. Дааш хараа лаврын навч алга. Яваад гэх юм уу нөгөө чинь? За ингээд жоохон таглаж байгаа жоохон байж байгаа тэгээд нэг юм нэг шанага ус юм уу ус хийгээл тэгэл олон битүү жаргаж чи таг байсан бол янзын болон заа. Энэ гэхдээ болох нь болохгүй нөх. Ямар ч ингээд ямар ч хий гаргахгүй таглах гээд үзье. За ямар ч сан хоол хагаал дээр эцлээ. Тэгээд хоол болох хооронд нойр хавийн хогийг түүе. Энэ ойр хавь нэлээн хогтой байна. Тэр хавийн ямарсан ийм жижигхэн жижигхэн хогнод тэгэхээр энэ хогнуудыг түүгээд цэвэрлээд хэ за. Гол нь гүйц дурсаагүй болохоор ингээд тогтоод байгаа юм байна. Явж байгаад нэг ийм туулаа оллоо. Шал худны. Цагаан туулаа олоод байгаа. Та нар чинь ийшээ гарч ирвэл ийм туулаа харах юм биш үү? Өөрөө хүрч ирээд уяанд орчихдог туулаа байна гэж. Хотлоо хотлоо энэ. Манай хашаанд явж исэн туулаа байна. Ээжээ. Ингээ зогхгүй зугтаад гүйхээрээ бөгсөө хоёр ингэ шидэх юм. Тэр зургийн дээр гаргасан. Тэр ард Дарагдахгүй. Дарагдчих. Дордоо. Тэр ард өө тэр ард одоо гоё зураг даруулъя. Гоё нөө. Хавцал идэг гэсэн. Тийш. Буух машин бууж болохгүй тэг хүүхдтэй болохоор бид нар тэгээ чулуутай газараар бууж болохгүй болохоор ирсэн. Гэтэ эндээс нь хавцал харагч юм чи нөгөө манай туулай. Манай туулай гэж. Манай нээзийн туулай. Oh my god. Ихтэй гоё юм байна. Йоо ёо ёо энэ гэсэн чи. Йоо. Дэлгэн антаг таних Толгой эргээд доош унчихлаа. Ана би. Харин чи тийш битгий. Доош унал. Унал. Харин ёо. Доош унал. Боо боо. Юу ч ярьж. Йоо. Тэнд талд нь агуу байдаг гэнэ. Энэ хайр. Харин унчваа. Оо. Аймар гоё заяа. Энэ нь бараг агуу юм шүү дээ. Ингээл агуу юм шүү. Харин болгоомжтой. Би тийм боо цаашаа ёо. Нэр буухгүй. Чи урдаа яв. Йоо, ямар юм бэ миний бүр хөлж ичрээд тийм шүү. Энэ арда аймар өндөр хавцал. Хадны авирал тийм дээрээс гоё олсон болгож байгаа. Йоо ёо ёо миний лав зүрх дийлэхгүй юм шиг. Сайн хийж яваа. Авирал. Тэгээ тэр шувуу явж байна. Шуу шуу. Их тэндээс амьтан гарч ирвэл яана? Йоо ямар эвгүй юм бэ тэр мэр ингэж хардаг. Энэ аймар хальтраад байна миний гутал. Хальтраад байна. Энэ ярдаа бүр энэ талаас тэндээс бид нар бууж ирсэн. Энэ хавцал дунд ганц нэг юм байна. Ээжээ ёо. Харин энэ аа! Энэ ёстой гоё юм байна. Энэ юу юм бэ? Энэ дээшээ авираа гарчсан юм байна. А найзынхаа. Эндээс нүх байна. Шувууны дүр байгаа л энэ дүүр гарч ямар аль тэгээд. Тийшээ хүн ордог байх. Өөр чи аймар том хавцал. Ээ тэ нааш хараарай итгэлтэй. Би чи юу? Энэ тийшээ ингээд. Аль энэ үү? Шувууны ил. Юу идэх юм? Авираа шаасан чи. За ёлын ам үзлээ. Энэ гэхдээ бүр аль эртний бичиг мичиг 12 ам уу. Би тэр аймар авираа шаасан. Энэ дээр ингээс юм бичээ хийсэн байна. Болио чи энэ 15 дугаар сургуулийнхан. Дархны 15. Дархны 15 лаажгүй гэж. Хадан дээрээс нүх хагаад байгаа юм шүү. Оо, хоол өсгöd нөө чамааг гэж. Чигээр сүүлэн аа одоо бааж. Тэ энэ жагаа шийдэх юм бэ? Бааж байгаа юм уу? Оо, шээж гин. Харсан уу та нар шээж байгаа сая гэж. Сүүл өргөж байгаас гэж. Аа. Явъя. Би чи яг чон авах байгаа. Ийм чулуу байгаа за юу. Йоо ямар юм юм бэ? Чон гараад ядаа ганцаар үлдсэн байх шүү дээ. Йоо. За нэг дээрээс л иймэрхүү харагдах юм бэ? Тийшээ ихтэй аймар гоё харагдчих. Харин тийм тийшээ өстө янзын харагдаж байна. Энэ ус тэгээд гүр мал. Тэгээд тэр хараа вогон. Вогон явж гин гэж. Тэгээд тийшээ хушаад. Тэнд хушаат. Тийшээ хушаад. Тэнд чипсний үйлдвэр байгаа гэсэн. Тэр тэн дээр нэг ганцхан шиг байшин байна. Йоо ятарчлаа. 1 2 3 4. Ингэж явдгаа би гурав Аль ус мус цас. За би За ганцхан тэнгэрийн аль нь гурав аялаа ганц. За тэгээд хар заяа. Эхлээд 6. Дараа нь 7. Гараасаа орооч байгаа тэгэхгүй наа чи орооч гэж. Чангалаад орооч. Хүба. Гар За. Хүба. 1 2 3 4 5 6 1 2 Аа шууд үргэлжлүүлээд 3 Шууд үргэлжлүүлээд Хамаагүй хамаагүй өөртөө. Өөртөө. Зүг зүг найм. Зүг зүг найм тий. Йоо яг үгүй. 1 2 3 4 Йоо одоо 3 6 3 3 болсон тий. Йоо. 6 өсөр 3 шүү дээ. 1 2 3 4 5 6 1 2 За бас. Яа. Би хийсэн шүү дээ. Аа хийзээ удаасаа. Одоо бурлаараа. Яа хүс аим шиг болсон. Яг яг. Яг. Аа тий. Бурлаараа. 1 2 3 Тайврээс гараа хэвчлээ. 10. Одоо алтаар орно нэг. 11 тэгж хийдэг байсан. Явсаа. 12 нэ. 12 6 6 6. Аа тий. 6 6 6. Үгүй шүү дээ. 13 ч бол Үгүй нэг дахь дан 6 хийгээд үү. Тэр чинь 7 14 дээр байдаг юм уу? Тэр чинь 14 хайч хийж санагдах юм. 13. Тэгээ би 13 дээр бас алдна. 3-аас явах юм тэгээ. Ма. Юу гэсэн үг тэгээ би юм уу? За байж та одоо юу гинэ? За 6-аас За 6-аас энгийн 6. Яана хайцтай юм. Би ч уул дээсэр гэлгээ алдаг л байлаа. Юу лээ? 6. Энгийн 6. Энгийн 6 юу? Болсон тий? 77. 77. Зүг зүг 8. Ийшээ 4 ийшээ 6. Аймар уус ёо, би бүр тасарах гэсэн. Юу? 11 гэж байдаг шүү. Хөлнийхөө эсрэг ч болсон гэ. За за ба. Юу гэлээ? Уг нийтлээ тий. Хөлнийхөө эсрэг болсон юм аа. Одоо Тэрийг юм байна. Баруун. Яг тийм. Яа. Ам болчих. Оо. Та чаар хөөрхөн шат шатаар аршиг үлдээд байгаа юм шиг. Дөөчилгүй жишээ. Хээс нь ортолох дээр үсрэг зайн. Яа. 13-ыг өөрчлөё. 13 аймар. Яа, яа, энэ аймар уртаа. Би багис. Яагаад ийм аймар уртаа вэ? Чи юу? Оо, за. Юу лээ одоо? 6. Би чамайг хийгээд ингэж ярьсан. 1 2 3 6 1. Зүг зүг 8. 1 2 3 4 6 6 3. Би багисхоо. 1 2 3. За одоо. За на буруу чи юу? Буруу. Шатанда. Одоо нэг ермэгчтэй. Нэгээр юу? Харин тийм Аймар арилгаж байгаа юм. 77 дээр л юм. А чаддаггүй. Йоо. Чаддаггүй хамгийн аймар нэг байгаа юм шүү. Яад яад байгаа юм шүү. Юу аа? Хөл чи арай хурд өсөж. Би яг нэг Буцаа. хөлөө солино гэж бодсон чи юу вэ гэж бодсон ш. Тэр А юу яахгүй амрахгүй шууд хөл. Харин тийм шууд солино шүү дээ. За би 13-аас явна тий. Би энэ тэр нохойны цээживчийг харж байгаад нэг дөөрээ цээживч оёд юм гэсэн чинь тогтохгүй байхаа. Тэгээ би жоохон юуг нь төвсийг нь гаргаж байгаа. Тасарсан байна уу? Тэр цамцыг бариад ирж. Санаа. Ясаа бол цааш хашаа идэхгүй. Ясаа л яа. Ямар ч юмнуудаа бөөгнөлчлөө одоо явах гээд бэлдэж байна. За хөдлөе дөө.